За, амны зугаа авцаа. Хөдөлцгээе. Сайн уу энэ очиж шүү. Оо, буг. Энэ шавар тулж байна. Гүнзгий. Бараг 2 м доошоо байна. Шаварлаг ёроолтой. Тэр нүхэнд камера дүрсэн. Тэгээ камер харах чиглэлд дээрэс нь яг үндсэн урсгал ингэж орж ирж байгаа. За өөр дээр ийм шатаагч бодистой крессонтой гэдэг юм уу да. Ийм нүүрс турч үзэх чинь. Аа, эндээсээ ингээд цогшоод халуун болоод эхлэхээр ингээд нөгөө хажуу талуудаа ингээд шатаагаад эхэлж байна. За, ингээд арчих юм. За, нүүрс болцоо. Янзын сайхан төнж байна. Сая лүн өнгөрөөд хүүхдүүд гэдэс соржигноод байна, хоол идье гээл. Одоо гэс махаа бэлдээд. Prime Meat-ийн sirloin steak нимгэнд хэрчиж байгаа. Сайхан барбекю нэ. За, махныхаа хажуугаар будаа агшаагаад аваад ирсэн. Тэгээ хажууд нь байцаа шарж байгаа хамт хэдэн махтайгаа. За, ёстой гоё өндөр таг гараад ирлээ. Оо, янзын жинхэнэ яа. За, би эхлээд нүүрсийн нэг давхар явсан чинь бас айгүй хурдан илчгүй болоод дороо дуусчих чинь. Тэгэхээр нь дахиад хоёр давхар нүүрс тавьчлаа. Тэгсэн чинь ёстой агшин зуур хурдан асаад ёстой янзын дөлтэй илчтэй. Энэ одоо шорлог юм уу юу юм? Шорлог юм уу? Аавынх нь зохиосон шинэ шорлог. Баярлалаа. Мм. Мм, ямар гоё амттай юм бэ. Аа. Гоё халуун байна. Гоё нөө. Будаага ингээд зиплоктой ийм гоосонд хийгээд агшаасан будаа бэлдээд ирсэн. Энийг одоо халуун усанд хийгээд талаач. Тэгээ энэ дээр залсаа үзнэ. Энэ дээрээ залсан энэ камера бас энэ чид дүрцэн байгаа. Одоогоор гэхдээ загас харагдаагүй л байна. За, ингээл будаа маа сайхан халжиж байгаа. Тоо байцаа бас ингээд бэлдээд аваад ирсэн байгаа. Энэ одоо ер нь болж байна. Хэт шараад бол хэрэггүй. Баярлалаа. Дэлгүү. Баярлалаа. За, халуун будаа дээр байцаанаас хийгээд байцаа сонгино саримслаа хуурсан соя соусоор амталсан. За, ингээд махнаасаа аваад ингээд хээрийн нарийн хэрчсэн барбекю бэлэн боллоо. Мм. Давхар ингээд загсаа хараа суучин да. За, бид дөрөв Орхон гол дээрээ шелтерээ барьчихсан налийн буюу гутаар загсанд сууж байна. За, гутаар загсан дээр бол доороо. Чулуутай болж өгвөл тэгээд нэг голын тохоо хэт бас ширүүн урсгалтай биш газрыг нь сонгож авбал зүгээр гэдэг. А бид нар яг л тийм газар ирээд сууж байна. Саяхан манай гэрийнхэг бас гутаараа оролдсон юм шиг байна. Одоохондоо гаргаагүй байна. Минийхийг бол оролдоогүй л байж байна. Одоо бас хасах хортой бас нэлээ хүйтэн байна шүү. Та хоёр даарсан уу? Даарсан шүү дээ. Галийн барьж чадаагүй сэтгэл ямар байна даа? За яах вэ? Маргааш нууран дээрээ л хэдүүлээ сайн үзье. Одоо хэдүүлээ хаашаа явж байгаа лээ? Одоо Өнгийн нуурын амралт. Аа зөв. За бид нар Өгийгийн гэр амралтан дээр ирсэн. Маргааш өглөө уулзацгаая. За өглөөний мэнд бид нар Өгийгийн зүүн эрэг дээр гэр амралтан дээр бууцсан учраас сайхан дулаахан л хонлоо. А хээр явж байхад иймэрхүү кофе чанагч амар байдаг. За тэгээ өөрсдөндөө уух хэмжээндээ тааруулаад усаа доороо хийчихнэ. За ингээл гал дээрээ тавьчихна. За ингээ манай тортилла өндөг яамтай сыртай пицца маань бэлэн боллоо. Мм. Табаско амсах уу? Ингээд ус гарч эхэлж байгаа нөгөө буцсан ус маань дээшээ олгоодож байгаа гэсэн. Одоо хөнгөн нь өөрчлөгдөөд ингээд сайхан хандлагдсан бор өнгөтэй болсон байна. Энэ өглөөний цайгаа уучхаад одоо бид нар нуур руугаа мөсөн дээрээ сууна. Хөөрхөн байгаа. За болсон. Та хоёрт хоолыг дууссан шүү. Одоо явж албаа ш та. Өөр өөрийнхөө ажил руу яв даа. Let's go. За ингээ нууран дээр мөсөн дээр явж байна. Яа, яваа явж. Торт. Нара. High five. Үгүй чинь дулаан биш дээ. Мөс цаалах ямар вэ? Гоё. Таалагдж байна уу? Ядраагүй юу? Бидний мөс цаалах ямар вэ? Мөс цаалах Гоё. ядраагүй юу? Ядраагүй. Дахиад цаалах юм уу? Ядраагүй. Загас барих гэж байгаа юм уу? Ингээ. А зүүн гартай. Зүгээр гэсгүй шүү дээ чи. Чиний гарын чи халуун. За ятарч. Яар заваа юм би. Би бас дүүгийнхаа загсыг ингээ барьчихлаа. Би дахиад дүү аав хоёрынхыг барьчихлаа. Одоо ингээд ийм хөөрхөн булбараас халуун гартайгаа барьвал гисдэг гэнэ. Ингээ яаж байгаа лээ? Гисгэж гинүү. Хөлдөж байгаагаа гисгэж байгаа. Тэгээд эгээндээ өлгөдөг те. Тий. Чи нэг юм уу? За. За наад тэр гисгэж атгаж. Тэгээ загас зулгаж. Тэр Харагдахгүй шүү дээ. Харагдахгүй. Энийг хар. Энэ хөдлөн заяа. Нулаан. Тэр. Тэр. Энийг чинь загас доор тоншоол байна. Тэр харж байна. Энэ хөдлөөд байгаа биз? За ингээ барь заяа. Энийгээ сайн барь шүү. Алдчих. Тэгээд чи энийг хар за. Ингээд даавал харж. Ингээд жоохон тоглуулад ингээд хүлээ. За ийм орсоор опор иш. Ер нь бол ялааны агуултай. Энэ агуулдайнууд чинь хавар болоод дулаахаар одоо ялаа болдог л гэсэн үг. Ямар ч. Наа чи ингэнгүүт үхчихдэг гэж тэ. Зүүн тийнгүүд. За ингээд энэ хар нэг талын үзүүр нь юм хар толгойтой байгаа. Тэр талаар нь хийвэл илүү бөх боллоод байх шиг санагддаг. За ингээд гурвыг хөдлөчнө. Жорвол бас жоохон дээр ингээ хөдлөгдөх байхгүй. За манай хоёр хүүхэд ингээ аавтайгаа нийлээд нараа нэг нэг нүх үзлээ сууцсан ингээ сууж байна. Загас гоё нөө. Загас. Нүхээ булаацалдах маягтай. Ээжийгээ бүр нүхгүй болгоод ингээ сууцсан байна бид хоёр. Балуусаа аав нь ч өөрөө нүхгүй болсон. Ингээд. Тиймэрхүү болсон шүү. Чи хөдлөдөө. Оо чи харагдсан. Аа явчихлаа. За бид хэд буцах гээд машиндаа орж ирээ сууцсан байна. Загас яасан бэлээ хүүхдүүд ээ? Барьж чадаагүй. За загасаа барьж чадалгүй цайрчлаа. Тэгээд шүүг гаргачихсан л та. Гол дээр нилээд оролцсон. Сая нууран дээр бас нилээд орлоо. Камеранд бол бас загасны гоё гоё дүрснүүд авсан байх хэвээр. Ямар ч гэсэн хоёр удаа шууг ирж харагдсан. Нэг зэвэг орж ирсэн, нэг тул орж ирсэн. Гэхдээ яг энэ цайрах үе байдаг. Гол нь дурсамж дүүрэн л явж. Бид нар буцлаа. Bye bye. Дараагийн аялал дээр уулзъя. Bye bye.